асуулгын хариуг өнөөдөр сонсох байсан. Тэгээ засгийн газрын зүгээс 3 дахь өдөр одоо хилцүүлэх боломжгүй гэдэг энэ албан одоо хүсэлтээ бол их хурлын дарагт ингээ уламжилсан юм байна. Тэгээд ер нь бол цаашдаа бас асуулгын хариуг илгээхдээ бол бас нэг яг энэ цахим мөнгөний асуудал дээр яаж хандах вэ гэдэг талаараа бол тодорхой хариуг бол илгээсэн байсан засгийн газар. Яг тэгээд дараа нь буюу одоо энэ 7 хоногийн чуулганы хуралдаанд хилцэх асуудалд орчоод байхад 3 дахь өдөр ийм бичиг ирүүлэхдээ асуулгын хариун дээр бичсэн агуулгаасаа тис өөр зүйлийг ингэж одоо бас бичиж явуулсан байгаамаа. Тэгээд цаашдаа бол тэр асуулгын хариу гэдэг чинь бол энд сонсох сонсохгүйгээсээ биш. Энийг би бол засгийн газрын байр суурь гэж ойлгоод байгаа. Гэтэл засгийн газрын байр суурь нэгэн тодорхой болоод бичгээр хариултаа хургуулсан, тэгээ түүнийг нь бас уншиж судлаад, за засгийн газар нэг ийм байр суурьтай байгаа юм байна да. Энэ цахим мөнгө блокчейний асуудал дээр гээд ингээ ойлгоо байж байтал 3 дахь өдрийнхөө засгийн газрын хэрэглэх газраас болоод ирсэн энэ албан бичигдэр бол олон улсад хүлийн зөвшөөрөгдөөгүй, мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх зэрэг хууль бус үйлдэл урьдчилан сэргийлэх зорилгоор гүйлгээнд ашиглах боломжтой гэх талаар судлын энэгээд агуулгын хувьд бол миний хоёр өөр албан бичиг ингээ явсан. Тэгээд цаашдаа бол асуулгын хариуг чуулганы хуралдаан сонсох хэсэг асуудал бол нэг чухал биш ээ. Гол нь асуулгын хариуг бол засгийн газрын байр суурь юм а гэж би бас одоо ойлгоод байгаа. Тийм учраас энэ асуудал дээр бас анхаарч хандж явахгүй бол ингээд чуулганы одоо хуралдааны хуваарьт нь орцсон байдаг асуудлыг гинт ингээ голоор оруулж ирээд ингээ хилцэх боломжгүй, сонсох боломжгүй гэж бичиг явуулах, дахиж одоо ийм үйлдэл гарахгүй байвал бас их сайн байна гэж би засгийн газарт хүсэлт тавьж байна. Тэгээд энэ 7 хоногт бол мэдээд бензин, дизель түвшний асуудлаар бас нийгмийн анхаарал татсан одоо гол чухал сэдв учраас энэ асуулгыг сонсоод явах нь бол зөвөө гэж бас үзэж байгаа. Тэгээд цаашид бол засгийн газрын зүгээс яг энэ асуудал дээр ямар байр суурьтай байгааг би бас сайн ойлголтгүй болчлоо. Ягд бол ихний асуулгын хариу сүүлд хэрэглэх газраас ирсэн бичиг хоёр бол тэс өөр хоёр агуулгатай бичиг. Алинд нь би итгэх вэ гэдгээд мэдэхгүй байна. Энэ талаар сонирхож байгаа дэлхийн олон хөрөнгө оруулагч нар байна. Энэ хөрөнгө оруулагч нар засгийн газрын байр суурийг сонсох хүсэж ирсэн. Би бол ихний асуулгын хариуг байр суурь юм байна гэж ойлгосон учраас энэ асуулгын хариуг өнөөдөр өөрийнхөө бас албан хуудасаар энэ бол Монгол Улсын засгийн газрын байр суурь юм байна гэдгийг тавиад явах нь зөв үү буруу юу? Эсвэл одоо энэ сүүлийн бичгийн зөв үү гэдэгтэр бол би сайн ойлгохгүй байгаа. Тэгээ энэ дээр бас нэгдсэн байр суурь илэрхийлээч гэж хүсэж байна. Аль бичиг нь үнэн бэ? Амар зааяг шүү ягсаа. Одоо ингээд хэлцэх асуудалтай холбогдвол санал байна уу гэхэд ерөөсө байхгүйгээд бараг алах цогч байтал тэрвч тав гүшүүн орж ирээд үг хэлсэн чинь араас нь одоо 3-4 одоо амар зааяг шүү оюун чимэг гүшүүн. Тэгээ зандан шитэр дараа ингээд зандан шитэр дараагаар таслаад тэгээд хэлцэх асуудалтай холбогдуулах үгээ сонсоод асуудал